Бидний сонгогд үзэж байгаа үзэгчдэд баярлалаа. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Харах үндсгийн ээлж дугаар тахлаа судлаач зэрэг хүмж та бүхэнд мэдээлэл өгөхөөр бэлэн болсон байна. Өнөөдөр бид за таргалтын үргэлжлэл болгон за бамба ягаад жин нэмэх таргалтанд нөлөөлдөг гэсэн дээр үзэгчдэд мэдээллийг хүргэнэ. Мөн уламжласаараа Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан мэдээллийг үзэгчдэд өгнө. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага энэ удаа за өргүүллийн асуудалд дэлгэдэггүй анхаарал хандуулж энэ чиглэлд бас арга хэмжээ авч хэрэгжүүлэх хэрэгтэй. А шийдвэр гаргасан байна. Энэ шийдвэр ер нь ямар шийдвэр вэ гэдэг мэдээллийг үзэгчдэд хүргээд явах болно. Өдрийн мэндийн хэмжээ. За сайн уу гэртлээ. Аавыг багштай бас энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд нийт үзэгчдэд бас энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр бид ярилцлагынхаа эхэнд за Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан мэдээллийг уламжласаараа хүргэдэг заншилтай. Тэгэхээр энэ удаагийн мэдээлэл нэлээд олон нийтийн анхаарлын төвд байх шиг байна. Өргөдөл гэдэг ингээд ярахаар хүнд нэг хаахтар өвчин зовир өгдөггүй болохоор хүмүүс тэр бүр нэг анхаарал хандуулдаггүй ингээд орчин сэдвүүдийн нэг. Гэхдээ жил ирэх тусам за дэлхийн хэмжээнд, улс орнуудын хэмжээнд өргөдлийн асуудал нилээд их газар авсан гэж ингэж хэлж олно л да. Тэгэхээр бас энэ бид нэр өмнө нь хүчээсэн мэдээлэлтэй за вакцинтай бас холбоотой энэ сэдв нилээ өргөн хүрээнд гарч ирэв. Энэ талаарх мэдээллийг өгөөч та. За сүүлийн үеэр нь их баяртай байгаа. Ягаад гэвэл энэ вакцин хийсэн ер нь буруу л болоо явчих чая юм аль бийсний юм юм. За яагаад мэдээч пал хэтлийн буруу ичээ гэж хэлэхгүй шүү дээ. Чи өөрөө улс төрийн байгууллага. Гэхдээ ер нь дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол нууж байгаа. Яагаад ялангуяа Германд нүүж шилжирснээс хойш энэ вакцины талаар бол их эсрэг байсан шүү дээ. Африкта хийод одоо бусад газар орол зогсоо ул яасан бэ гэсэн санал байжлаас. Тэгээ хүүхдэд вакцины хийвэл эрс эсрэг үдчихсэн шүү дээ. Тэгээ түрүүчийн мэдээ одоо гэрлэтэри мэдээнд 0-18 нас хүртэл хүүхдэд вакцины хийх нь тэнэглэл юм а гэсэн юм гэдэг үг хэлсэн. Ингээл нэг ганц концепт гэдэг нь ганц юм а аспектэр ингээ хэлээд яваад байгаа байхгүй нөө вакцины дэми юм болчих гэдэг. Тэгээ энд өнөөдөр бас нэг чухал зүйл хэлчихлээ. Дөнгөж саяа ба өнөөдөр штэ. Өнөөдөр мэдээний ямар ч мэдээлэл агентлэг мэдэхгүй байгаа. Тэгэхээр энэ юу хэлчих вэ гэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллагын нэг гүйцэтгэх захирал яг мэдээ хэллээ. Идэлхийг андаж. Энэ юу байна гэхээр эдгээр шинжилгээ хийсэн юм байна. Вакцин чуултанд хамрагдсан хүмүүсийн одоо бүхэл хэд байна? Вакцин чуултад хамрагдаагүй нь хэд байна гэдэг ингээд шинжилгээ хийсэн шүү дээ. Тэгээ их Британи шинжилгээний дүнг гэдэг тэр нь юу гарсан гэхээр ерөөсөөр хор тавдраа боёо тата бусад өвчнөөр нас барсан хүний 90% нь вакцин чуултад хамрагдсан. Энэ бол тал хийсэн мэдээлэл дээ. За энэ бол ерөөсө вакцин чуултаас болж л дархлаа суларсан байна. Вакцин чуултаас бол хор тавдар дэгдчихэ, буцаа дэгдчихэ гэдэг. Ийм ойлголтыг дэлхийд өгчлөө шүү дээ. Угаасаа амьдралаар тийм л юм чинь бүхэн мэдээд байдаг альпесор л хилэгдээгүй зүйл аахгүй юм чинь. Тэгээ яагаад заавал вакцин чуултаас гэж ингэж байгаа юм бэ гэдэг ойлголтыг яг залгуулаад хэлсэн үгэн дотор гараад ирж байгаа. Вакцин чуултад хамрагдаагүй хүний үхэл баасцсан байна. Бүр нэлээд дэмжигэр баас. Энэ ковидын жилүүд. Гэхдээ тэгэхэр ч зөв энгийн логикорч гэсэн ойлгодож байгааз вакцин үхэл дөрөвдөг тэр тунда хор тавдрыг үүсгэх юм байна гэсэн. Ийм юм гараад ирж байгаа байхгүй. За энийг бол мэдээж зэрэг одоо ингээд нэг ийм пресс релиз явуучихтай зэрэг агент л үуч өөр өөр хин юу гарал спектр зэрэг авчихдээ шүү дээ. Янз зэл гараа яриа гарах байх л та. Шууд вакцин чуултаас болоогч гэсэн вакцин чуулт хийлгэсэн хүн 90% нас арчаад байна л гэдэг хэд тоочно. Маш аюултай таахгүй. Тэгээ би баяртай байдаг учраас анханасаа л энэ вакцин чуулт эсрэг төрийн эсрэг үгэж хэлтлээ. Яс хамгийн сүүлийн тэр нэмэгдэл ёгоос учир явдлыг гарцааг учир явдлыг хэлжээ чиг өөрөөр ингэж болоогчсэн шүү дээ. Улсад хийлгэвгүй шүү дээ. Нэмэгдэл томд, дөрөвдөх нэмэгдэл томд эг бол цайд байна. Момохоор хэлэгдэв ч гэсэн их тос олсон юм аа тэр. Ста ярь хөл шинжний дараа гаргасан. Одоо хүртэл байлж байна шүү дээ. За тэгээд хоёр том мэдээ. За хоёр том мэдээ явахтаа одоо энэ нэг 7 хоног нь 9-нд дууссан, өчигдөр дууссан. Нөгөө дэлхийн эрүүл мэндийн 7 хоног гэдгийг нь 9-нд альфа сар хаалтаа хийсэн.
7-нд дэлхийн эрүүл мэндийн өдрийг сайхан тэмдэглэж баярслын байдлаар тэмдэглэж тэгээд дэлхийн эрүүл мэндийн өдөр болгоо зарлцсан байгаа шүү. Дэлхийн нийт хүн төрөлхтний эрүүл орших эрхээ хамгаалах өдрөө гэж. Эрүүл оршихуй гэдэг эрх бол хүний эрхээ хамгийн нандин эрх шүү гэдэг хэлсэн байгаа шүү. За одоо ингээд бол илтгэл явсан мэдээж 2-3 илтгэл явцсан байж байгаа. Нэгдсэн үндэсний байгууллагын дээр бол тэр Pair Noob гэж Noob-ийн програм гэсэн Pair Noob гэж баримтчих гаргах юм байна лээ. Энэ чинь энэ нэгдсэн үндэсний байгууллагаас гаргаж байгаа энэ програмууд чинь бол тэр эрүүл мэндийн холбоотой 5 том байгууллага байж байгаа. UNICEF энэ төрөл том том байгууллага байж байгаа шүү. Байгаль орчныг гээд ногоо юуг байгалыг хамгаалах энэ төрөл. Энэ том том байгууллага чинь нэгдэж ингэж баримтч гаргахаар ингээд юу гараас зорцгацсан байгаа шүү. Тэгэхээр энэ бол 9 сард хорлолтонд гэхдээ эхлээ сайд нарын хэмжээнд орлыг дараа нь эрхлэгч нарын хэмжээнд орлыг дараа тэр нь хорлолтож тэгэл гарах юм лээ. Тэгэхээр энэ яагаад хамгийн сүүлд хорлож байгаа юм бэ гэхээр эдгээр чинь хартыг гэдэг нэг юм гаргачихад байгаа шүү. Эрүүл мэндийн харты гэж байгаа. Гэхдээ тэр харты гэдэг чинь яг Монголоор бол үндсэн хууль гэсэн үг. Тэгэхээр дэлхийн үндсэн хууль гэсэн үг байхгүй юу? Тэр үндсэн хуульд заагдсан юм заалтууд дотор үндэсний улс орнуудын үндсэн хууль захирагдчих юм хэвээр гэсэн утга оршоод байгаа байхгүй юу? Харти дотор. Олимпийн харты гэж байгаа. Олимпийн хартыг зөрчилдөг улс орн гэж байдаггүй. Байхгүй шүү дээ. Дата авах аргагүй том тургуул авдаг. Гэхдээ тэрүүн шиг тэр эрүүл мэндийн хартыг зөрчих. Тийм зөрөхтэй орно гэж мэдээж хэрэг байхгүй. За давчтны ерөөсөө ингэж хэлчих гэж бодож байгаа. Тэгээд эрүүл мэндийн энэ 7 хот төр бол их гой гой юм надад гарсан байлээ. Энэ нэг нь өргөдлийн хороогоор авчилсан. Тэгээд энэ хороогоор авчилсан гэдэг чинь илтгэл нь тэр пресс релиз нэртэйгээр яваад байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын пресс релиз гэхээр л тэр илтгэл дэшиг нэгдсэн үндэсний байгууллагаар явж байгаа. Ийм илтгэлийг хэлээд байна. За тэр пресс гэдэг утга нь бол хороогоор зөвлөлт хороолж байгаа шүү дээ. Зөвлөлт хороогоор хэлцээд пресс илтгэл танд ийм форматыг хэлээд байна. За энэ форматаар юу хэлцсэн гэхээр өргөдөл. Тэр улс орн болгонд оптимал нас юу чирэмсэлтэй оптимал нас гэж байдаг байл та. Хэрэгнийг бол 20-44 нас гэсэн байгаа шүү дээ дэлхийн. Тэгээ манайд бол 40 гарчаад ялчэр өсөлтэй асууд өргөн түгээмэл байна байхгүй энийг бас бодуулчтай мэлээ. Тэгэхээр 20-44 насны бүх боломжтой хүмүүсийн үр тогтох боломжтой хүмүүсийн 17.5% энэ өргөө байгаа шүү дээ. Өргөдөлтэй байгаа шүү дээ. Ийм тохирсан байна. Тэгэхээр ерөөсөөр 5 хүн тутмын нэг нь тэр боломжтой үр тогтох боломжтой бүх дэлхийн бүх хүн амын 5 хүн тутмын нэг нь өргөдөлтэй байна гэсэн. За энэ чинь ингээд л анхааралтчиж байгаа байхгүй. Тэгээ энэ нэг хороогоор авчилцлээ. Тэгээ яг тэсэн ботоо өргөдөл цаолон байхгүй. Тэгээд жоохон эмзэг асуудал тэгээ ноохон холбоо байдаг. Энэ юмнуудаас болоод л ингээд ингээд бас ил гарах цөөн байдаг байдаг. Гэхдээ энэ хороогоор юу голлож авчилцсан юм бэ? Тэр энэ үний асуудал авчилцсан. Хүн өнөрт. Яг л ийм зэрэг өртөхтөх. Энэ витро, энэ витро төрөл зөнтөө юм байга штэ. Энэгээр үл өртөхтөчлөө авалт. Хэр олбол төрдий тэгтэл өртөхтөж байгаа штэ. Гэтэ энэний үн нь бол зүгээр баячууд төлөө болохоос тэр шийдэ сая доллар. Жирийн иргэдэд бол энэ бол даад авшгүй. Том таа гэж ингэж хэлэгдсэн байна илтгэл. Тэгэхээр энийг бол ямар цаагаар зөвлөмж өгөх вэ гэхээр энийг зөвсө даатгалаар төлдөг. Ийм л байдалд оруулах юм баримтч ийм зааварчлах гэдэг юм юу байдгийг ямар хэлбэрээр гарах юм бэ гэдэггүй. Ийм юм гарах байх л гэсэн юм. Ийм юм тийм сандлал илтгэлд орч нэгдсэн зүйл болохоор орсон байна. Гэтэ мэдээлэл гэж бодсон юм аа. Тэгээд монголчууд бас их хамаатал асуудал байх гэж ойлгож байна. Аа нэг дэлхийн
тэгвэл нэг иймэрхүү мэдээ байна. За баярлалаа. Тэгэхээр өргөдлийн бол маш олон шалтгаан байгаа. За эхтэй эмхтэй хүмүүсгээд тус бүрдийн өрийн гэсэн шалтгаантай байгаа. Гэхдээ 2-оос 3 жилийн дотор за 3 жилийн өмнө бол дэлхийн нийтэд өргөдлийг бол 12% таа байна гэж авч үзчихсэн бол 3 жилийн дараа 17% болсон байна. Тэгэхээр жил өргөдсөн бол хурдцтай хөгжиж байгаа учраас дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас энэ чиглэлд илүүд их анхаарал хандуулж байна. За бидний өнөөдрийн үндсэн ярих сэдэв бол Бамбай. За Бамбай яагаад тархалтанд нөлөөлдөг юм бэ гэсэн сэдэв байгаа. Бид өмнөх дугаартаа нэлээ өмнө за Бамбай дутагдлын талаар үзэгчтэй ярьжсэн. Тэр сэдвийг ярьж байхад яг энэ тархалтын бас нэг үндсэн сэдэв орж иржсэн л да Бамбай дутагдал. За илүүдлийн үед бол хүн чинь нэмдгээ гэж. Тэгэхээр Бамбай ер нь яагаад хүн чинь нэмэх тархалтанд нөлөөлдөг юм бэ? Давч мэдээллийг та ихлэх хэрэггүй юу? Тархалтын цорлог яадгаа бас дуусаагүй цаашаа яв. Тэгэхээр Бамбайтай өнөөдөр холбож ярих гэж байна. Тэгээ энэ цорлог болгоны яриан дээр хоёр талтай юм яриад байгаа шүү. Тухайн одоо зүрхчтэн, бөөрчтэн, мэлэгчтэн тархалт аюу тархалтад яаж нөлөөлч вэ? Нэг тал нь нөгөөх нь тархалтсан хоноо эргээд тэр би эргэн тэр тухайн эргэн яаж нөлөөлж байна гэсэн юм. Хоёр талтай юм яриад байгаа шүү. Тэгэхээр одоо бол энэ концепц 20 жилийнээс ерс өөрчлөгдсөн. Өнөөдөр хүртэл Бамбай бол одоо тархалт их шууд байхгүй юм амлаар л явж ирсэн шít. Угаасаа тэр үе школ бод юм бэл би ойсо тэр үе школ. Школын байдлыг харсан тэгээд Бамбай шууд нөлөөлөхгүй улаацаа бичсэн байдгийг. Бамбай тархалтанд Бамбай шууд нөлөөлөхгүй л гэсэн байл та зөв. Ер нь нөлөөлөхгүй гэж бичээгүй. Зөв Бамбай бол шууд нөлөөлөх тийм зам байхгүй л. Одоо л өөр болчиход байгаа ш тодорч одоо чи энэ дархлаас хэлчихсээс хойш янз янз сайхан эрдэмтдэг концепц гараад үнэн мөн батлагдаад дархлаа гайхамшигтай дөрвөн судлагдчихж байгаа ш та сүүлийн 20 жил. Тэгэхээр энэ концепцүүдээс юу бол таарж байна вэ гэхээр одоо би Бамбайны тэр анатом юм патогенез патологийн талыг нь ярихгүй энэ бол энэ дээр нь чимрийн асуудал. Бамбай өөрөө юу юм ямар функцчлагатай байдгийг яадын хийдэг нь бол надад бол тохтой хамаарлаа. Зөв харин тэр яагаад автоиммуны өвчнөд Бамбай хамаардаг явдгийг бэ? Яагаад энэ батлагын өвчин биш учраас эмчлэх тэрийг нэг тоодохгүй юм бэ? Эндэг хронологид хөргөхөд тэгэл судалчлагаар гэдэг функц үйл ажиллагаа гарна хязгаарлалчаар цаашаа ямар систем дамжчихвэл ойлгож байгаа юм. Тэгээд автоиммуны өвчин учраас. За тэгэхээр энэ рүүний яхаал зүгээр таргалтай шууд толгой. Ерөөсөө яг энэ орчин цагийн концепц үзвэрийн талаар бол Бамбай бол ерөөсөө шууд тархалж. Тэгээд тархалт гэдгээ өөх гэдгээ холж утгатгүй л энэ л сэтгэлгээг суулгах хэвэл өөрөө. Төөтөм гэж байж байгаа юм. Одоо манай хаван гэдээ ярьдаг хаван. Гэтэр хаванч нь өөрө тархалт шттэ. Хормоны тархалт л байхгүй дэрэс нэг хийшиг юм ачаалаг гэж ноцоостол пэмбэгэл бомб биш болчиход байгаа биш шттэ. Тэнт чи эдэс яваад байгаа байхгүй. Төөдмө эдэс гэж байна. Тэр энтэй л холбоотой. Тийм учраас сөүлийн хамгийн сөүлийн концепцийн дээрх байвал Бамбай тархалт буюу хормоны тархалт. Манай гармон гэж ярьдаг юм лээ. Энэ Оросоос орчуулсан ба. Бамбай гэдэг үг ч гэсэн Оросоос л орчуулсан юм шиг байна. Яг бол Орсод железовидный биш юм, шитовидный железо гэдэг юм байна. Тэгэхээр шит гэдэг чинь нөгөө ил бамбай гэдэг нь бамбай гэлдэг. Тэгээ бамбай альбрыг бичихэл гээл. Ингээс ярьд юм аа. Тэгээ тэрнээс л бамбай гэсэн бахар юм дотроо бодож байгаа. Тэгэхээр энэ яагаад тархалт энэ тэр хаван гэж яриад байгаа тэр доогуура ингээд шил багаар ингээд цүлхийгээ бандаагаа дэрдэг вэ гэхээр шууд болмот. За я одоо процесс хэлий. Процесс хэлэхээр л ойлгомжтой бол. Тэгэхээр хүний биеийн дотор янз янзын метаболизм төрөнд нь бид нэр хэлэхтэй холбоо метаболизм ярьжсэн. Метаболизмын үүтэм төрөм юу хэдч байд эдс үлдчихэж байна. Гэл идшэр хүнсээр орж ирэл уух юмар орж ирэл задраал нэгдэл задарсан хэсгүүдийн үлдцүүд нь хоорондоо нэгдэл одоо юу гэдэг одоо бүх төрлийн тэрийг бас сонгож аваад нэгдэхтэй нэгдэл нэгдэхгүйтэй нэгдэхгүй нэгдлүүд явагдаж дуусны дараа илүүдл гараад тэр илүүдлийг бөөрөндөгч энийг хадгшин хайх хөшгөл хогоо явуулаад гэж
ийм процессыг явагдаж шүү хүний биед. За тэгвэл тэр метаболизм чи өөрөө автоматар явагдаад байгаа мөгдөл үгүй. Тэр эдэсүүд чи хооронд гүйжчихэл дуртай гичаад нийлгэжэл эргэж салаад баталгаа өгөхөөрөлд зардаг шил юм ойлгох гэдэг. Тэгэл ингээл буцаж нийлээл эсвэл бүр хэрэггүй болгож хаяал хэлрээдэг ийм юмнот чинь яаж явагдаад байна хэн явуулаад байгаа вэ гэхээр ард нь эзэн байд юм бэ. Тэр нь хэн байдаг гэж энэ тэр нь хармаа. Хармааны эдэсүүд тэр ажлыг чинь стажи 70 чавантсын ажилтай нийлүүлэл салгаад буцааж аваад хавслал задлал буцаад нийлүүлээд өөр юм тавиач нийлгчүүлэл ингээл ийм ажилтай байдаг байна хармаа. Тэгэхээр жижигхэн хэрэгтэн мөртлөө асар том өөрөгтэй хэрэгтэн бол бамбай байх нэ. За эмэгтэйчүүд төр болдог бамбай, эрчүүд төр болдог дээд бөөрөн, ширхэг бөөрөн гэдэг болж байгаа. Би нэг малгай гэсэн нэг утгаар хэлчихсэн. Нэг шалхам малгай шиг байна. Тэгээд энэ хоёр бол их чухал оролттой байна. Тэгэхээр тэр хармаан чин тэр эдсүүд чинь тээвэрлэл зөөрлөлтгүй дэг байхгүй манай нэг нөөрс тээвэрлэлтэй машин ут шиг боролтаал цаа чин. За гэтэл шүүрлэх өвчин гэж байна. Шүүрлэх болчихгүй өвчин. За бамбай өвчин. За одоо энийг бол эндгэр логод тастаа. Яг сайн байна. Тэрний үйл ажиллагаа алдагддаг байхгүй ямар нэг гэмтлээс юм уу? Ямар нэг бас нэг өөр нөлөөнөөс бол гэмтгтээ зэрэг зарим болчихгаа илүү их хармон ялгаруулаад зарим болчихгаа зарим хүний болчихгаа ялгаруулж чаддаг байхгүй. Тэгэхээр айл айл нь таргалалт үүсэх. Яагаад? Яагаад гэвэл нөгөө дутуу одоо хипофункс гэдэг. Дутуу функц ажиллагаан дээр нөгөө хормооч багасаг эрэгтэй зэрэг эдэсийн залхууралд өргөж байгаа. Нөгөөд чинь нөгөө гүйдэг 70 чамцаа ажилтай юмнууд нь алхан олчтой зэрэг нөгөө нийлдэг, салдаг, эрэтэрэ буцаж задардаг энэ юмнууд нь удааш. Удаашраад эрэгтэй зэрэг нөгөө өөхийг задалдаг, өөхийч бас задалж байгаа шүү. Бас тархалуулах бодис гаднаас ороод ирсэн бэл тэрийг задалдаг адилхан саад чинь. Тэгтээ зэрэг л өөрөө ингээл тархалаад нөгөө эдэс чинь доош нь яах юм гээд элег интерсан энцэм ялгаруулсан тохиолдолд доош явна л да бөөрлөв. Бөөр чи дийлэхгүй болж байгаа байхгүй тэр бүгдийн гадагшлуулж дийлэхгүй. Тэгэхээр бөөрний төвшин зэрэг хоригдлагд. Бөөрний төвшин зэрэг гадагшлуулах хэвээр угаац гадагшлуулах хэвээр хэрэггүй хүмэл өөхний нэтэр чинь тэндэ хоригдлагдаад ирэнгүй хаван үстэх байхгүй. За арманы дарга. За нөгөө төр хиперфокус чинь функц үйл ажиллагаа дээшлсэн. За хиперфункц ажиллагаа чинь хитрхи хормон ороод ирэхтэй зэрэг хормоо чи өөрөө таргалж үүсгдэг байхгүй. Яг л тэр хормоны чинь калоритэй хормоо чи юу эрчим байхгүй. Тэр хертмээ чи гүйц чатаа чаддгүй хүн. Хийг хүн залхуу байдаг. Тэр хормоноо штанаа гэж гараал гүйдэг ухамсар одоо суугаагүй шүү дээ. Ялангуяа гараах. Гэхдээ зэрэг хормоны илүүдэл болгоод за дахиад таргал. Тэгэхээр энэ хоёр үйл ажиллагаанаас аль аль нь таргалт үүсгэж байгаа. Уг нь бол таргалтын хамгийн бодтой оптимал механизм бол олсон килокалори эргүүлээд бүрэн бүрэн шатаал гэдэг юм шиг. Ээ хоёр үйл ажиллагаанаас болж таргалт, хормоны таргалт үүсэж байна. За функц ажиллагаа тэгээ процессын хувьд бол нэг ийм их зүйл байна. Тэгэхээр таргалалт бол эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хувьд бол харилцан адилгүй байгаад байдаг. За Монголд бол эрчүүдийн хувьд бол хэвлийн хэсгээрээ таргалдаг. За эмэгтэйчүүдийн хувьд бол гоё хэсгээрээ илүү их бажийн юм хандлагатай байгаад байдаг. Энэ бас тухайн хүйсний хүмүүсийн онцлогтой холбоотой юу? Эрчүүдийн хувьд дааврын хэмжээ одоо тестостероны хэмжээ хит их ялгарснаас үүдэлтэйгээр таргалалт үүсдэг гэсэн бас мэдээлэл байгаад байдаг. Энэ тал дээр та юу хэлэх вэ? Тэгэхээр стероид хормоостой хормоно одоо шатаалстай л дээ. Тэгээ шатаах нь баг байж тээ манайч. Шатаадаг тийм бүхэл бүтэн систем байхгүй. Тэгээ одоо тэр диет гэдэг нэг юм аар шатаах гэж болдог хууч 20 жилийн хоцрогдлоо одоо. Одоо диет гэж дэлхийд их нарийн хүлээн зөвшөөрөл олцсон ш. Диет бол хотлаа юм байна л. Ерөөс угаас хотлаа л дээ. Диет тэр диет барьж зүрс байдгүй л байна. Гэхдээ зэрэг шатаах хэрэгтэй шүү дээ. Тэгээ шатаах бидний хөдөлгөө. Тэгээ тэрийг шатаах тэр юмнууд байж одоо юу гэж шүү дээ.
хормоны ихсэн нөхцөл гэрчнэ төмөр гэж нэрлэж байгаа. Тэгээ ерөөсөө маш их ихчмар жирчээ тэр чинь ингээл гал асчиж байгаа байхгүй. Тэр чинь цорм датах хэвэл тэр цорм датах асуудал өдлөг л гэдэг байхгүй. Тэгээ энэ юмнууда ерөөсөө учрын галж хөдлөх тал дээр юм. Дээрөө явуулсад манай монголчууд яагаад тийм тархан бараг байдгүй юм бэ? Аргүй эндгэрлогийн өвчтэй биш бол тархан байдгүй байсан байгаа шүү. Натурал анхны бөгчүүд тэр зург түүхэн бүрийн бүтэн альбом хийж өгсөн надхан. Ингээл харж авцад сайхан сайхан гэхгүйсэн турга бөгчүүд байдаг гэсэн мэл. Батаад бөгчүүд чиш ерөөсө тэр бөгчүүд бол ерөөсө тэр манай тэр нөгөө төгс галбар гэдэг нэг эндоморфизоморф гэдэг гурван галбар яриад байдаг антропологийн асуудал та. Тэр ганц нэг жишээ авсан. Би энийг бол цааш нь хөгжүүлж бүр нилээ хэдэн жишээ дээр авч ярина. Яагаад гэвэл энэ чинь ховор дахад монголчуудын хувьд бол түгээмэл тохиолдол байгаа байхгүй юу? Тэгээ манайх шиг ингэж ийм гойлог галбартай, гой галбартай үндэстэй бүр ховор бичэн Европт энэ олон жил амьдрахад хараал явдсан шүү дээ. Ер нь тэгээд нэг л гойж хаотсон болохоос галбарын хувьд бол монголчууд хүрдгүй шүү дээ. Европ айлч олсон хүмүүс хараад. Тэгэнтэй энэ дээр юу харагдаж байна гэхээр ерөөсөл хөдөлгөөтэй л байсан байхгүй монголчууд хэзээсээ зүгээр суудгүй ерөөсөө зүгээр сууж чаддгүй босоо ямар нэг юм хийдэг л байсан. Зүгээр сууна гэдэг ойлголт байхгүй ийм л байсан байгаа байхгүй та монголчууд. Одоо хөвшил, хэв загвар нь тийм л байсан. Тэгэхээр энэ чинь соёл иргэншлийн өвчин тархалт нойргүйд л одоо миний хэлдэг энэ өвчин гэж сүлээ үед яриад байгаа энэ дом байж гэн энэ сэтгэхэн донгод эдгээр чинь бүгд соёл иргэншлийн өвчин байхгүй. Соёл иргэншлийн өвчин гэдэг юм юм ялгаа шүү дээ. Тэгэхээр соёл иргэншил рүү ойртгоцсон мөл энэ асуудал гэж хэсэг байна. Тэгэхээр дараалалт бол хамгийн тархалтаараа дэлхийд номер 1 ороо Америк нэгдсэн улс гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр чинь тийм л байгаа байхгүй тийм л угаасаа амьдрал дээр тийм л байгаа. Чи нэг улсыг нотгаал хуруутгаал нөгөө улсыг ахтан дулаад байгаа юм биш. Бодит амьдрал тийм л байгаа. Тэгэхээр ерөөсө тэр яагаад тархал уу, юунаас болов, хэний тэр гаднаас ид хоолоо хорих уу, цаг туу мацгалах уу, энэ бол ерөөсө ач холбогдол байхгүй. Одоо тэр орох гарах балансаа л барь эрт нэгдэл эрчим болоод авсан бол тэргээ чадах. Эргүүлээ ш таадаг, дахиад болоод авдаг, эргүүлээ ш таадаг, энэ гинжин орвол дотор л орох хэвэл гэдэг. Ийм л ойлголт байгаад байгаа юм. За нэг За бид яриа эхлэхээс өмнө хэлсэн тийм ээ. За өнөөдрийн ярих сэдв бол үндсэн сэдв бол тархалт явж байгаа. За гэхдээ автомийн төрлийн өвчлөл яагаад тархалтанд нөлөөлдөг? За жин нэмсэн тохиолдолд за тухайн одоо эрхтэн системд яаж нөлөөлдөг вэ гэдэг ингээи хоёр талын ойлголтыг өгж байгаа гэж. Тэгэхээр одоо яг бамбайн дутагдал за бамбай илүүдэл гэдээ ингээ ярахаар зарим тохиолдолд бүхэн ижилхэн жин нэмээгүй тохиолдол бас байгаа гэдэг л та. Энэ тохиолдол одоо тухайн хүний биеийн онцлогтой холбоотой байдгүй эсвэл зүгээр тухайн хүн өөрийнхөө хөдөлгөөн өдөр тутам хийдэг зүйлээрээ одоо эдсэн хоол хүнсээ хангалттай шатаа чадчихж байна гэж ойлгож болох уу? Тэ тэгж ойлгож байна. Тэр нэг нь бамбай өвчлөлтэй, бамбай функц өөрчлөлттэй, нэг нь энэ өвчнөөр эхэлсэн бол өвчнөд тэрс болцсон бол тэгээд эргээд тархалт үүсгэв. За тархалж байгаад бамбайтай болчих гэж ойлгоё л да яг хөө. Тэр нь шууд нөлөөлдөг хэлсэн шүү дээ. Тэгвэл бамбайтай болцсон хоороо яагаад тархалаад байдгийг бэ гэхээр чи гарцаг болчих жоо. Яагаад гэвэл тархалттай хүн хөдөлгөөс хаардаг байхгүй. Тэгэхээр л хөдөлгөөс хаарна гэдэг чинь нөгөө шаталт нэгдүгээр багыуд нь өөрөөр хэлбэл гадагшаа гаргачих чага тэр юмнууд нь багасчих чинь нэг. Хоёрдоор хөдөлгөөс хаарсан хүмүүсүүдийн чинь дотор эдэс эрхтүүд бас саадалд орчдөг. Тэгээд дотор эдэсүүдийн хөдөлгөө нөгөө миний төрөөний хэлдэг нөөц цөөгч машинууд тэгээд хөдөлгөөс хаарчихад дотор хөдөлгөө басаа. Тэгээд дотор хөдөлгөө саарахтай зэрэг яаж яах гэхээр нөгөө шаталтан бага явах. Шаталтан бага явахтай зэрэг тархал. Ингээ ерөөсө таргалж байгаа бамбайгаа бүхсөл ажиллагааг нь хилдэ айчдаг. А бамбайтай болсон хоног эргээд олон таргалдаг. Тэгээ хормоны тараа бол хэцүү шүү дээ. Хормоны тараа бол ерөөсө баргал ер нь маш хэцүү. Ер нь тэрийг гадагшлуулахад зөв маш хэцүү л байдаг. Одоо тэр сорвуулд байдаг орчин үеийн нь байдгийн байлээ. Тэр ч бас нэг ашигтай эдсээр гаргаж ичдэг учраас эргээд бас өөр авт юм өнөө өвчнө. Нэрвэт осолтой байгаад байна шүү дээ. Тэр чирс тэрийг бол одоо нэ яха болцсон шүү дээ. Тэгээд
Төрөөш юм нэ төргээл нийтэл тэр осолтой аминт ч хурч бол. Тийм юм байгаа. Тэгээ зарим хон ингээд туранхай байгаад байдаг нь Бамбатай мөртлөө туранхай байдаг юм зү байж тээ. Тэр ч өнөө миний нэг баян хэлтэл нөгөө цатаж болохгүй лсэж болохгүй гэдэгтэй л тэр зарчтай л холбоотой. Тэгээд тийм осолтой та нар ажиглаад үзээрэй. Нэг төр хийдгүй ш тэрээс. Тийм осолт нэг төр хийдэггүй байхгүй. Порно чанан олон гэдэг синдромд л орчог бол нэг дор эрүүл хүн нэг дор хийдэхгүй. Босон суу жоохон юм амраага хийгээл идэл ингээл яадаг тэгээ эрүүл байдаг. Эв эрүүл байдаг шүү дээ. Тэгэхээр яаж юм гэхээр угаасаа хүн чаалт шүү дээ. Тэгээ амтан гэхээр ч одоо энэ нөхөр мал шиг байна гэдчихэдэг. Ийм л угаасаа цаанаас зөвцөлтөө тийм л байгаа аахгүй тэгээ тэрнээс холдсон соёл хэрэгдлүү яадагцсан. Тэгвэл өдрийн 3 хоол нэ гэдэг нь сэтгэлээс олгоцсон. Өдрийн 3-аас илүү хоол идвэл хортой юм шиг сэтгэлээс олгоцсон. А цаад матур цаад бодит уг үүсгөр нь болох та зэрэг байг жижиг жижиг нэр идэх. Ийм зөвцөлтэй организм сүндэжилдэ шүү дээ. А маханд ижилд холбогдож ялтан гэдэг л өөний чит. За нэг иймэрхүү юм байна. Тэгэхээр зэр Бамбайтай хоёргээ тархах нь бол гарцаг. Тэгэхээр бид нэр тархалт гэдэг ингээ ярихаар зөвхөн идэж байгаа хоол хүнстэйгээ холбох ш дотор эрхтэн системтэй бас холбоотой асуудал болоод тавирч байгаа л да. Тэгэхээр хүмүүс тархалаад ирнэ гэхээр өөх тосны хэрэглээгээ ер нь багасгах хэрэгтэй гэж ойлгодог. Гэхдээ үзэгчдээ өмнө хүчээс мэдээлэлээс харахад бол за өөх тосны хэмжээ одоо тархалтанд тэгж айхтар нөлөөлөхгүй гэсэн ойлголтыг бас үзэгчдэд мань авч байгаа хаа гэж итгэлтэй байна. Тэгэхээр ер нь энэ Бамбай за Бамбай илүүдэл дутагдлаас болж ямар нэгэн байдлаар тархалж байгаа хүмүүс одоо яах ёстой вэ гэдэг асуудал зөөсөр гарч ирэх байна. Тэгээд тэр хормон ялгарч хормоны чи одоо хиперфокстэй бол хормоны чи итгэвчүүлдэг одоо өгч гэж байна. За бүр хипофокс гэдэг багасцсан фокс Бамбай фокстэй хүний саатуулгч гэж юмнууд байж энэ өдөөгч. Энэ өдөөгчийг л айл болох баг хэрэглэх хэрэгтэй. Энэ өдөөгчд та 3 юм бий. Арх. Арх бол аль алинд нь нөлөөлнө. Тэгэд бол ихсэн үйл ажиллагаад нөлөөлнө, багасгүй үйл ажиллагаад нөлөөлнө. Хоёр дахь нь шараа арх гэж үтгэсэн байна. Энэ шараа арх бичигдэхгүй яах юм өнөө өвчнөд ерөөс алга. Эсвэл үед одоо итгэж унтдаг. За 3 дахь нь бол юу байна гэхээр одоо нэг тийм нөөс сосол гэж ерөнхийд яриад байдаг одоо зарим төрлийн тэр яриад байгаа юмны зарим төрөлт нөөс сос ус байдгүй юм билээ шүү дээ. Тэгэхээр харин тэр гурил ихэс илүү цагаан будаа давс центр гэх байдаг байж. Айгүй хийд юм байна. Тэр учраас давсны хэрэглээг бол өстой. Дээд зэрэгэр багасгах хэрэгтэй. Ер нь тэр дундч ноорм дээд ноорм бол 5. За дундч ноорм бол 3 гэдэг шв. 3 грамаас илүү давс өдөрт хэрэглэхгүй л байх зүйтэй. Дээр үе марахан хэм давс хэрэглэжсэн биш. Дандаа хүчээр бор давс хэрэглэжсэн тэр бол гайгүй. Хаца орч ууян давс чинь дандаа арфинац хийцаа. Арфинац гэдэг нь үйлдвэрийн арга айхтрий байна шүү дээ. Тэр чинь тэр орцсон сахар давс хоёр арфинац хийцсэн байт. Тэр энэ хоёр бол осолтой гэж мэдч хэлээ. Идэж уух юм талаас авах. Тэгээ хамгийн гол одоо Бамбайтай хоо яах вэ гэхэл Бамбай тэр функц үйл ажиллагааг дэгшдгэх. Тэгээ Бамбай хор нөлөө автоиммуны систем дэс тэр юмнууд дотроос нь одоо эхэлж алин ингэж илашулж байна вэ гэдгийг мэдээл тэгэл симптом хасаал эрүүлчих л хэрэг. Тэгээд өөрөөсөө тэн дээр туслах хэрэгтэй. Ганц жор уугаад бас ангалтай биш. Тэр чирээс одоо нэг дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тоогч нь бүх нийтийн өвлсгч таа. Тэгэхээр бүх нийт дотор ч хүн өөрөө орж байгаа учраас хүн өөрөө өөрийгөө эмчлэх юм аргыг төлөвөө тавиад байна шүү. Тэр хүн яагаад гэвэл таныг таны хамгийн сайн таны хүн бол та өөрөө. Тэрэс дорж дам хэлснээр тэгсэн дээрээ ингэсэн дээр гиснээр та хэрвчихгүй шүү дээ. Яг бол таны организм тэр хүн мэдхгүй шүү дээ. Гоо сайхан ажиж ингээд нүүр амын оролцсноор тэгээд хүүхдүүдийн нүрийн тоорлт алга болчихж гэнэ. Үгүй л байхгүй юу. Тэгэхээр таныг таньдаг хамгийн сайн таньдаг хүн та. Тэгэхээр та өөрөө өөртөө тохирсон, өөрөө өөртөө торсон тэр юмнуудаа л хэрэглэх ёстой гэх юм. Ястаа алтан дээр үнийг л хилчээ гэж бодчихад харин аа гэсэн үг. За баярлаа. Энэ удаагийн дугаар энэ төрөйд өндөрлөж байна. Энэ удаа бид за Бамбай
ягаад тархалт нөлөөлдөг. За жин нэмсэн тохиолдолд да бамбайд ямар өөрчлөлт ордог вэ гэдэг хоёр талын мэдээллийг үзэгчдэд хүргэлээ. За бамбай болчирхаа бол хүний биед орж ирсэн өөх тосыг шатах одоо процессыг үүсгэдэг одоо үүргийг гүйцэтгэдэг гэдэг юм чухал эрхтэн. Тэгэхээр энэ үйл ажиллагаа нь алдагдаад ирэхээр тархалт одоо үүсгэе гэж ингэж ерөөхд нь ойлгож болох нэг мэдээлэлсэн юмчтай баярлаа. За баярлалаа. Тэгээд тархалтын сэдэв бол цаашаа явна л та одоо дараагийн сэдвэр одоо юу ч үед одоо Ферлос Васа гэдэг нэг тийм ярьдээ Европ. Тэр юу байна гэхээр биеийн усны агуулмж, усны агуулмж. Шингэний гэсэн энийг ер нь битээр яриаг байгаа. Тэгэхээр энэ автоиммуны энэ синдромыг одоо тархалт манайхч усаа хав гэдээ манайхаар ярьцсан байдаг монголчууд усаа хав гүччгээд. Тэгэхээр энэ Европч тэрийг бас ярьдаг. Биеийн дэх усны агуулмж гэж ярьдаг л Ферлос Васа. Ферлос Васа гэдэг усны агуулмж гэсэн. Тэрийг гадагшлуулах юм механизм гэдэг. Энийг ярих суу гэж бодож байгаа. Тэгээд тархалт бол өвч учраас нীলээ автоиммуны өвч учраас нীলээ яриа гэж ойлгож. За баярлалаа. За баярлалаа. Дараагийн сэдв бас нীলээ сонирхолтой мэдээллийг үзэгчтэй хүргэх нь.